Улсын их хурлын дарга, эрхэм гишүүд ээ. Монгол Улсын их хурлын гишүүн Батшууграас 2024 оны 12 дугаар сарын 25-ны өдөр Улсын их хуралд өргөн мэдүүлсэн зээлийн мэдээллийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын их хурлын чуулганы 2025 оны 4 дугаар сарын 25, 5 дугаар сарын 2-ны өдөр нэгдсэн хуралдаанаар тус тус явуулж, эцсийн хэлэлцүүлэг бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын ороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын ороо 2025 оны 5 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан, хууль тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж дэмжигдсэн зарим зарчмын зөрүүтэй саналын томьёолол хууль тогтоолын төслийн заалт хоорондоо зөрчил үүсгэсэн байсан тул Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 2-ын 3-т заасны дагуу байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-ны 2-оос доошгүй нь эдгээр саналуудаар дахин санал хураалгах шаардлагатай гэж үзэн, дараах санал хураалтуудыг явууллаа. Зээлийн мэдээллийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 1-р зүйлийн 2-р хэсгийг 14-ийн 3 олон улсын жишиг зарчмыг баримтлан Монгол банкнаас баталсан нөхцөл шаардлагыг үндэслэн энэхүү хуулийн 14-ийн 1-ийн 3 заасан зээлдэгчийн зээлжих чадварын зэрэглэл, бүтээгдэхүүн, үйлчилгээний хөлсийг тогтооно гэсэн зарчмын зөрүүтэй санал болон хамт өргөн мэдүүлсэн тогтоолын төслийн 1-р зүйлийг хуулийн төслийн холбогдох заалтаа нийцүүлэх зарчмын зөрүүтэй саналын томьёоллыг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-ны 2-оос доошгүй нь буюу дийлэнх олонх нь дэмжсэн болно. Эдийн засгийн байнгын орооны чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж, олонхийн дэмжлэг авсан саналуудыг хууль тогтоолын төсөлд нэмж тусган, төслийн агуулга, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дарааллыг жигдлэн хууль зүйн техник засваруудыг хийж, хууль тогтоолын төслийн эцсийн хувилбар болон зарчмын зөрүүтэй саналын томьёоллуудыг та бүхэндээ хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүд ээ, зээлийн мэдээллийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль баталсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай Улсын их хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг